нэгэн чухал хүчин зүйл нь орчин үеийн аюулгүй ажиллагааны шаардлага хангасан агаарын хөлөг, түүний сэлбэг, тоног төхөөрөмжийг худалдаа авах ажиллагааг хэлбэршүүлэх, татварын таатай орчин бүрдүүлэх явдал юм аа. Монгол улсын гайлын тариф, гайлын татварын тухай хууль, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хууль, иргэний агаарын зорчих тээврийн хөлөг, түүний сэлбэгийг татвараас чөлөөлөх зохицуулт тусгсан байдаг. Монгол улсад 34 агаарын хөлөг үйл ажиллагаа явуулж байна. Эдгээрийн 19 нь зорчих тээврийн бос нөхөдөө аж ахуйн болон агаарын зураг авах төргийн тус хэмжээний зэрэг чиглэлээр ашиглагдаж байна. Төрөөс иргэний нэсгийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлого. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзүүлэлт баримтлал 2030. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрүүдэд заагдсан зорилт хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх шаардлага бид нар тулгарч байгаа. Монгол улс 2005 онд хөдөлгөөнт тоног төхөөрөмжийн олон улсын баталгаа төрхийн тухай конвенц болон түүний агаарын хөлгийн тоног төхөөрөмж тусгаалan хамаарх протоколд нэгдэн орсон. Энэхүү олон улсын гэрээнд нэгдснээр иргэний зориултаар ашиглах агаарын хөлгийг баталгаа болгон урьдчилгаа төлбөргүйгээр төрөөсөр болон худлан авах ажиллагааг хялбаршуулсан зохицуултыг бүрдүүлсэн. Энэхүү хэлцээрийн дагуу агаарын хөлөг авч ашиглахад зорчигч тээврэхээс босад агаарын хөлгийн хувьд татварын дарамт өнөөдөр ч гэсэн өндөр байна. Засгийн газрын 2018 оны 123 дугаар тогтоолоор ерөнхий зориултын нисгийг хөгжүүлэх хөтөлбөрийг баталсан. Монгол улсын хөгжлийн үзэл баримтлал, иргэний нисэх, түүний дотор ерөнхий зориултын нисэх, аль жуулчлалын салбарт баримтлалч буй төрийн бодлогыг хэрэгжүүлэх, нийгмийн эдийн засгийн бүхэл салбарын хөгжилд дэмжлэг үзүүлэх зорилгоор цэргийн зориултаас босоод иргэний агаарын хөлөг, хөдөлгүүр болон холбогдох тоног төхөөрөмжийг худалдаанд үүсэж байгаа бэрхшээлийг арилгах, тоног төхөөрөмж эд ангийг гайлын болон бусад татвар хурамжаас чөлөөлөх зохицуулттай Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлгийн худалдааны хэлцээрт нэгдэн орхон зүйтэй гэж үзэж, хэлцээр соёрхон батлах тухай хуулийн төслийг танилцуулж байна. Энэхүү хэлцээрт Монгол улс нэгдэн орсноор агаарын хөлөг, түүний сэлбэг тоног төхөөрөмжийн худалдаанд учирдаг саад бэрхшээлийг багсгаж, хялбаршуулж, агаарын хөлөг авч ашиглах татврын таатай нөхцөл бүрдэж, агаарын хөлгийн засвар үйлчилгээ хийх экспортын үйлчилгээ Монгол улсад өргөжин хөгжөхөд дэмжлэг болно. Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлөг худалдах тухай хэлцээрт өмнөх орчуулгын нэрээр нэгдэн орох асуудлыг засгийн газрын 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаар хэлцэн дэмжиж, улсын хурлын холбогдох байнгын хороотой зөвшөөрлөхөөр тогтсон юм а. Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хурлаар Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлөг худалдах тухай олон талд хэлцээрэг зөвшөөрлөх асуудлыг хэлцэж, Дус байнгын хорооны 2017 оны 2-р сарын 1-ний өдрийн хуралдааны 5-р тэмдэглэлд Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлөг худалдах тухай олон талд хэлцээрэг дэмжиж, засгийн газарт нэгдэн орохыг зөвшөөрсөн юм болно. 2017 оны 1-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөж эхэлсэн олон улсын гэрээний тухай хуулийн дагуу хэлцээрийн орчуулгыг хууль зүйн дотоод хэргийн яам болон гадаад харилцааны яамар дус ус хянуулж баталгаажуулсан орчуулгын дагуу иргэний агаарын хөлөг худалдах хэлцээр гэсэн нь иргэний агаарын хөлгийн худалдааны хэлцээр болж өөрчлөгдсөн тул хэлцээр сорьхон батлах тухай хуулийн төслийн үзүүлэлт баримтлалыг дахин боловсруулж хэлцүүлж байна. Иймд Монгол улсын олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.1.3-т заасны дагуу зүйн үндслэн Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлгийн худалдааны хэлцээрт нэгдэн орох хэлцээр сорьхон батлах тухай хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, содоо